Алсдаж тэр дэрэгдэж тэр очиж үзээгүй газар очино. Алгаарааж газраарааж мэдэрч үзээгүй цэцгэс өчнө. Алдснааж мэдлгүй бүдэлж очсон үлрэл зөндөө. Амьдрал давж болдоггүй зүйл хич нээн олон байдгийг сан. Амьдрал бол боломж, түүнийг бүү алд. Амьдрал бол гоо сайх, түүнийг бишэр. Амьдрал бол мөрөөдөл, түүнийг бийлүүл. Амьдрал бол хайр, тиймээс хайрл. Амьдрал бол зовлон, түүнийг даван туул. Амьдрал бол онцгой, түүнийг олж та. Амьдрал бол аз жаргал, түүнийг мэдэр. Амьдралыг хойш тавьсаар байтал тэр өнгөрөн оддөг юм. Өнгөрсөн бол сургамж, өнөөдөр бол бэлэг. Харин маргааш бол боломж байж болох юм. Юм юм болоод өнгөрнө л биз, хүн шиг бай. Юм юм болж байхд ч гэсэн хүн шиг бай. Өмөх мах талахны захаар хооллох гуйлахч нас яагаад боож өгдөггүйг нь асуу.
явж яхад мэд. Яг л тийм юм уу хаах гэж заа. Тий, ангилаад тий. Эхний зогсоол гэж энэ цинкэр байж байна. Аа, энэ чинь тийм. Тийм, тэгээд дараа нэг зогсон хоёр дээр пад штэ. Дэйн байж байна. Аа, тэр миний үдэрөө. Бидний яг хэн багхгүй те. Гадаах нь манайх нас багхгүй ингээд байдаад болж байгаа. Аа, зөндөө бол автобусууд. Further to our left, you can see the green key cranes on the port of Singapore's container terminal. Я гад ингэж байна.
Яв, яв, яв. Аав хань нуга талдар яв. Энэ үү? А биш нуга талдар. Аха. Заа. Singapore was first known as Pulau Ujong and was later named Temasek. In the 15th century, the line said one of the men without hesitation, signed me a promise that this was the greatest.